Цааш нь За, багийн голын агч Пүрэвнямын Энхтөрийн Болор-Эрдэнэ давуу гүйцэтгэсэн. 2-ар Киселевийн довтолгоо. За, 2-арын довтолгоо нэг алдар зогсоож байна. Вазхэм Моксон хаалтаар эхний үе дээр төгсгөл хийлээ. 25-17-оор ээлжийн харьцааг 1 тэг болгож өөрчиллөө. Миг Wolves Василенко. Гоё давсан та. Анх хоёр явлаа. Шугам руу эргүүлсэн. Шугам дээр Ган Эрдэнэ хамгаалалт гартаа тоглолоо. Киселев гартаа тоглоод оноо авсан. За, 2 м 5 Миг Wolves аврал гарч ирж үндсэн дээд лигийн шилдэг довтлогчийн шагналыг хүртсэн Дэвиш. За, хоёрын довтолгоо анх хоёрын довтолгооны хаалтар хариулаад Андрей Василенко. За, одоогоор давуу талтан дээр Миг Wolves-аас нэг давуу тал авсан байгаа юм байна. Довтолгоон дээр Миг Wolves энэ тоглож байгаа юм байна шүү. Энэ ээлжийн тоглолтод. Цэн дэвш довтолгоо. Могсон ямар амар тоглолт вэ? Ороод ирж байгаа бөмбөгөн дээр Батнормын дэлгүүн тоглолтод гурав дахь ээлжийн тоглолтын төгсгөлийг хийлээ. Анх хоёроос аюултай Могсон. Гэтэл хаалтайгаар бас аюултай өндөр гарч ирж байна. Шууд түлхсэн. Киселев. Дахиад хоёроор явсан Киселевийн довтолгоо хоёр алт сударууллаа. Нямдавгийн хамгаалалт оновчтой. Хамгаалтнаас талбай гадна. Василенко хаалтаар хуурсан. Хаалтын харин зайн дээр хуурсан. Шүгэл дугуурсангүй босч байгаа бөмбөг юм уу? Василенко гартаа тоглосон. За, захын албаны орон зайгаар болохоор болсон хаалтын гар тал ярьчлаа да. За, Миг бол сурц солилцоо оруулж ирсэн. Батынхи шижир Эрдэнэ хаалтан дээр орж ирж байна. Дөлгөөний хаалтаар сударсан тоглолт үргэлжлэхээр бөмбөгөн дээр ойлголцсонгүй. За, шижир Эрдэнэ солилцоогоор орж ирсэн Могсонтой ойлголцсонгүй.